Хоолоо хийж идээд яваарай гэж хүсэж байна. За, баярлалаа. Оо, яста баахан юм яриа. За, ээж хирэнкийд нь базаад ирлээ. За, ингээд хүмүүс шоундаа гарч байна. Аа, энд нэрээ нэг юм гэр болгонд байдаг нэг зүйлийг танилцуулнаа. Оо, энэ дээрээс хоолны өөр байхгүй болсон юм уу? Улаан. За. Энэ ерөөсөө нэг ийм 0.007 гад ийм амралтын газрыг бас яаж хэрхэн зөв зохицуулж болох вэ гэдэг бараг сургалт болсон. А, энэ байна. За, энэ одоо манай амралтын газрын хоолны цэс гэж байгаа. 4-өөс ингээд 7 8 1 хүртэл ингээд өглөөний цай 8:30-аас 9:30, сүүтэй шар будаа, өдрийн хоол, оройн хоол, ногоотой хуурга мант. Өдрийн хоол бууз салат. Яг л бууз салатаа идсэн биш үү те? Ийм байна. Гэв гурван гэрт гурвууланд нь ийм байсан. Ер нь иймэрхүү маягийн амралт ажил бол бас хөөрхөн болчхоор юм шүү. Аав жирүүл чадчихаар юм шиг харагдлаа. За, ингээд хой бол тэр хойно морины барины дээдэлд болно гэсэн. Одоо ингээд хүмүүс эхнээсээ явж байна. Шагаахта шоу үзэх юм уу? За, нэг иймэрхүү байлаа. 100 жил сайхан боллоо ингээд. Ирсэн гийчид буцаж энэ сайхан хөл хөдөлгөөн ингээл татран да. Тэгээ сум маань ил хөлөөргөл бас нэг хэсэгтээ л эвгүй л байх бах та. За, баярлалаа.